Чимээгүй Монголын шүн. Одоод чимээгүйхэн сонсож байлаа. Өвөө маань бөмбөрийг зөөлөн цохино гэвч дуу гарсангүй. Өвөө намуухан хэлв. Бөмбөр химлээ алдчиж. Салхи шивнэн ихсэн тал чимээгүй амьсгална. Одоод бас унтдаг болов гэж нараа шивнэн асуулаа. Тэмүүлэн чимээгүй тэнгэрөө доор харна. Тэр зөөлөн боловч зоригтой хэллээ. Бид одод туслах ёстой. Аав толгой дохино. Надтай хамт яв. Анхааралтай сонс. Игснээс зөөлөн гэрэл мандна. Цуурайцсан элсний үнэг аажуухан гарч ирнэ. Мира агаарт намуухан хүүн. Баамбли зөөлөн тогшин ирлээ. Хүүхдүүд удаанаар алхна. Тэд зогсоод сонсно. Салхины чимээ. Долгооны намуухан аялгуу. Зүрхний цохилт. Цуурай зөөлөн шивнээ нэмнэ. Мира зөөлөн гялалцсан мөнгө нэмнэ. Баамбли инээдтэй химнэл оруулна. Удаан тайван химнэл эхэлнэ. Тэмүүлэн бөмбөрийг зөөлөн цохино. Хөдөө талын намуухан аялгуу игшилнэ. Бөмбөр зөөлөн. Бөмбөр дулаахан. Харанхуй тэнгэрт одод нэг нэгээрээ гялалзаж эхэлнэ. Тэнгэр улам бүр гэрхтэнэ. Зөөлөн оддын гэрлэр дүүрнэ. Өвөө инээмсэрлэнэ. Бид сонсож чадвал дэлхий өөрөө хөгжин болдог. Цуурай илсэн далга болно. Мира далай руу буцна. Сарны гэрэл илсэн дээр ул мөр үлдээн. Тэр ус мөр аажмаар алга болно. Тэмүүлэн нараа хоёр тэнгэрүүд харна. Зөөлөн салхи нүрийг нийлнэ. Тэд цөлийн намуухан чимээг санана. Долгооны химнэлийг санана. Хүүхдүүд одод аюулгүй гэдгийг мэднэ. Тэд инээмсэглэнэ. Цөл амар амгалан болно. Чимээгүй. Одууд тод гэрхтэнэ. Дэлхийг сонсож чадвал зүрх тайвширна. Тэмүүлэн болон түүний гэр бүл гэртээ иргэн ирнэ. Тэд өвөөдөө ид шидийн найзуудынхаа тухай ярьж өгнө. Өвөө чимээгүй сонсно. Толгоогоо зөөлөн дохино. Тэр сонсохын үн цэнийг мэддэг. Эцэст нь цөл оддын харцсан дор тайван нойрсон.